Монгол Улсын хууль Багшийн хөгжлийг дэмжих тухай. Энэ хуулийн зорилт нь багш бэлтгэх, багшийн хөгжил оролцоог дэмжих, ёс зүй, нэр хүнд, нийгмийн баталгааг хангахтай холбогдсон харилцааг зохицуулахад оршино. Багш. Энэ үгний цаана их гэгэн, гүн хүндэтгэлтэй, цар ихтэй, том утга агуулга. Өнгөрсөн одоо ирээдүйн жинхэнэ холбоос болж эх орон хүн төрөлхтний маргаашийг өнөөдөр бүтээж байдаг их үйлсдэн билээ. Уламжлал маань бидэнд багшид шүтэх, багшид мөргөх, багшийг хүндлэхэд гүн төлөвшөж суулгасан бөгөөд багшийн үг ирээдүйд биелэж, багшийн үйл ирээдүйд хэрэгжиж, багшийн заасан замаар ирээдүй өд алхдаг билээ. Орчин цагт хөгжлийн хурдны зүү дээш гозоож, хувь хүн бүрээс гიშгэл нийлэх хөлийн хурдаа эрчимжүүлэхийг шаардаж байна. Хөгжлийн бүх цаг үед жолоо атгаж, толгойлж, түүчээлж, түүхэн үүргээ биелүүлсээр ирсэн багшийн хувьд хурдтай хөгжлийн магнайд итгэл дүүрэн оршиж, араасаа дагуулах шавнырынхан алхааг эцэлхийн тулд хурд нас хурдан хөгжиж, хөгжлийг түүчээлэх үүрэг өнөө цагт ногдож байна. Багшийн хөгжил, багшийн оролцоо, багшийн ёс зүй, багшийн нийгмийн баталгааг хуулиар хамгаалсан, боловсролыг дээдэлсэн Монгол Улсын багш нар хөгжлийн хурдаа нэмэхийн тулд уухайлан нэгдэж байна. Багшийн хөгжил академи 2019. Ер нь одоо ЮНЕСКОгийн зүгээс ч гэсэн Монгол улсад боловсролыг дэмжих орон мөн шүү. Та нар бол багшийн хуультай шүү гэж бахархаж ярьж байгаа. Багшийн хөгжлийг дэмжих тухай хуультай болсон хамгийн том дэвшил юм аа. Сонгуулийн циклээр боловсролын салбарын бодлого нурдаг асуудлыг зогсоох чиглэл рүү. Бүгдээрээ нэг урагшаа явъя, тэр форвард хийя. Боловсрол өөрөө ядуурлыг бууруулахад хамгийн том түлхэж болдог. Бас нэг урагшаа харсан. Маш чухал жил Багшийн хөгжлийн академи зохион байгуулагдана гэж харж байгаа. Улсын хурлын гишүүн Н.Учралын тэргүүлдэг Монголын залуу багш нарын холбооноос уламжлал болгон зохион байгуулдаг Багшийн Хөгжлийн Академиг 5 дугаар сарын 26-нд Олон Улсын Хүүхдийн Найрамдал төвд зохион байгууллаа. Энэхүү арга хэмжээнд нийслэл, дүүргийн, шилдэг 200 багш нар хамрагдсан юм а. Уг үйл ажиллагаа нь Нийслэлийн Цэцэрлэг, ерөнхий боловсролын сургууль, Дээд сургуулийн багш нарыг нэгэн дор цуглуулж, мэдлэг туршлагаа солилцож, орчин үеийн боловсролын чиг хандлагыг түгээж, мэдлэгээ хуваалцах илүү тэлэх боломж олгодог хөгжлийн цогц арга хэмжээ. Монголын залуу багш нарын холбоо нь Олон Улсын залуу багш нарын холбооны жинхэнэ гишүүн бөгөөд ЮНЕСКОгийн зөвлөх хэрэгтэй байгууллага болох Дэлхийн боловсролын зөвлөлийн гишүүний статустай ажиллаж байдаг. Тус холбоо нь нийслэлийн 9 дүүрэг, 21 аймагт салбар зөвлөлттэй ба 25,000 гаруй гишүүд дэмжигчтэй үндэсний хэмжээний төрийн бус байгууллага юм. За Монгол Улсын хэмжээнд багшийн хөгжлийг дэмжих нэг том арга хэмжээ бол Багшийн Хөгжлийн Академи өөрөө боллоо. За өнгөрсөн оны тухайд Багшийн Хөгжлийн Академийн утга агуулга нь өөрөө хуулийн төслийн тухай, түүний ач холбогдлын тухай бид нар илүүтэй ярилцсан. Энэ онд юуны тухай илүү ярьж байна? За энэ оны багшийн хөгжлийг дэмжих жил болгон бол бас засгийн газраас зарласан. За багшийн хөгжлийг дэмжих тухай хууль 19 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Тэгээ энэ хуулийн хэрэгжилттэй холбоотойгоор багшийн их хурал засгийн газраас зохион байгуулж, ерөнхий сайдын өвөлдөр Монгол улсад зохион байгуулагдсан. Их хурлаас бол бас тодорхой шийдвэрүүд гарсан. Тэгэхээр тухайн шийдвэрүүдийг бол багш нартаа танилцуулах, мөн багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийг хэрэгжүүлэхэд шаардлагатай байгаа одоо багш нарын зүгээс оролцох боломжтой ажлууд төр хэрхэн хамтарч ажиллах уу гэдэг талаар бол нэлээд бас ярилцах ийм зорилготой байгаа. Дээрээс нь бол дижитал одоо шинэ 90 үе эхэлж байна. Нэгсэндээ бол одоо Дээд үе гэж одоо ярьдаг. Интернет мэдээллийн уурсгалд, технологийн 90-100-д хэрхэн одоо сурч боловсрох вэ гэдэг шинэ үе бэлтгэж гарч ирсэн байна. Энэ үед хэрхэн мэдлэгийг хүргэх вэ гэдэг асуудал бол багш нарын нэлээд тулгымцсан асуудал. Альва хөгжилд хит их улс төржилт, хагарал хуваагдал, улс төрийн томилгоо, залгамж халаагүй байдал, тогтворгүй бодлого зэрэг нь сөргөөр нөлөөлдөг бөгөөд урагшлах хөгжлийг зогсоох, улмаар ухраах үндсэн шалтгааны чухал хэсэг болж байна. Боловсролын салбар дахь тогтворгүй байдал нь
хурц болох боломж, бүтээж болох бүтээмжээс хоцорсон, хоцрогдсон шүүмжлэлт нөхцөл байдал үүссэн байгаа өнөө цагийн шалтгаанч мөн улс төрөлөө. Сонгуулийн циклээр 4 жил болгоно сургалтын хөтөлбөр нь өөрчлөгддөг, салбарын бодлого өөрчлөгддөг. Энийг бүрэн зогсоохын төлөө Монголын багш нарт жинхэнэ тэмцлээ илэрхийлэх ёстой. Дараа жил сонгуул явагдана. Тэгээд дахиад магадгүй нэг өөр ном эвсэл гардаг юм уу, өөр нэг сайдтай болно. Тэгээд нөгөө хэд нь дахиад өөр хөтөлбөр ярьдаг, өөр бодлого ярьдаг. Ингэж энэ салбарт ажиллаж байгаа багш нарыг болоод ирээдүйн үр хоож байгаа. Энд суралцж байгаа олон мянган хүмүүсийг ингэж хохирож болохгүй. Тэгэхээр дараа жил бол сонгуулийн циклээр боловсролын салбарын бодлого нурдаг асуудлыг зогсоох чиглэл рүү, нэгдсэн бодлогот хүрэх чиглэл рүү бүгдээрээ нэг урагшаа явъя, тэр форвард хийя гэдэг одоо нэг юм зорилт төвшүүлсэн. Бас нэг урагшаа харсан маш чухал жил Багшийн Хөгжлийн Академи зохион байгуулагдана гэж харж байгаа. Монгол Улсын хэмжээнд сургуулийн өмнөх боловсролын 1435 цэцэрлэг болон 803 ерөнхий боловсролын сургууль, нийт 2238 байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Үүнээс 917 байгууллага нийслэл хотод, үлдсэн хэсэг нь орон нутагт байрлаж байна. 2018 оноос 2019 оны хичээлийн жилд сургуулийн өмнөх боловсрол болон ерөнхий боловсролд нийтдээ 17760 ажил ажилласан байна. Үүнээс 1021 нь удирдах ажилтан, 12117 нь үндсэн багш, 4622 нь бусад ажиллагсад байна. Нийслэлийн боловсролын газар бол 16-аас 20 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд бас голдон анхаарал тусгасан зүйлүүд одоо энэ багшийн хөгжлийн чиглэлээр, багшийг хөгжүүлэх чиглэлээр арга хэмжээнд төлөвлөсөн. За нийслэлийн боловсрол 2020 хөтлөг бол одоо нийслэлийн боловсролын газраас батлуулсан. За энэ хөтөлбөрийн 5 зорилттой, үндсэн 5 зорилтын нэг маань бас багшийн хөгжлийг дэмжих чиглэлээр бол тодорхой арга хэмжээнүүд бол орсон байгаа. Энэ ч утгаараа Монголын залуу багш нарын холбоотой бол бас хамтран ажиллах, багш хөгжлийн чиглэлээр бол хамтран ажиллах санамж бичгийг байгуулсан. За үүний хүрээнд бол нэлээдгүй ажил зохион байгуулагдсан. За өнөөдрийн зохион 2 дахь удаага зохион байгуулж Багшийн Хөгжлийн Академи байна. За энд бол нийслэлийн байна 9 дүүргийн одоо залуу багшийн төлөөлөл болсон, бас түүжээ болсон багш нарыг бол бас сонгож одоо 2 дахь удаагийн сургалтанд бол хамруулж байна. Тэгээ энэхүү сургалт маань бас одоо 2 дахь жилдээ явж байгаа гэсэн хэдий ч бас багш нарын дунд хүлээлттэй байдаг, хүсэн хүлээлдэг ийм сургалтын хэвд нэг бол болж чадсан гэж ойлгож байгаа. Энэ ч утгаараа бас багш нар маань бас багш нартаас үр дүнгээ өгсөн энгийн танхимын сургалтуудаас энэ бас хэлбэр зохион байгуулалтын хувьд өөр одоос хүнийг ядраахгүй юм онцлогтой байдаг учраас бас залуу багш нар хамрагдах хүсэлтэй байдаг юм болоо гэж хардаг. За ер нь боловсролын салбарт ажиллаж байгаа нийт багш нарын 70%-ийг залуу багш нар эзэлж байна гэж байгаа. Тэгэхээр залуу багш нарын хөгжилд анхаарах нь бол цаг үеийн шаардлага болсон юм асуудал байна. Танай байгууллагын зүгээс залуу багш нарын хөгжилд яг тодорхой ямар ажлуудыг ер нь тусгаж байгаа вэ? Тэр амжилттай хэрэгжиж байна. За биднээс бол багш нарт залуу гэлтгүй нийт багш нартай зориулсан график сургалтууд нэг төлөвлөгөө сургалтуудыг бол одоо жилийн турш тогтмол явуулждаг. За үүнтэй холбоотойгоор одоо төлөвлөгөөт бас сургалтуудыг багшийн хөгжил болон багшийг одоо сургах чиглэлээр ямар байгууллага ханддаг байгууллагуудын үйл ажиллагааг бол бүгдийг дэмжиж ажиллаж байгаа. За үүнээс гадна бол багшныгаас гадаадад өндөр хөгжилтэй орнуудад мэргэжил дэвшлүүлэх сургалтуудыг бол тогтмол зохион байгуулдаг. Мөн гадны мэргэжтэн одоо экспертүүдийг авчирч бас багш нартай бол одоо өөрсдөө хөгжих боломж талаас нь бол сургалтуудыг явуулдаг байгаа. За нэг талаас нь бол ерөнхийдөө сургалттай яг хичээл орох зүйтэй, сургалт арга зүйтэй холбоотой сургалтуудыг нөгөө талаас бас багш хүн, хувь хүн хөгжил талаас нь бол бас энэ сургалтууд одоо энэ хөгжих боломжуудыг бол хайж эрэлхийж бол ажилладаг байгаа. Тэгэхээр зүгээр хамгийн дөрөвд нэг зүйлийг хэлэх ёстой. Энэ арга хэмжээ болж байгаа. Одоо болоод энэ дундаа орж байгаа учраас тэр юу вэ гэхээр ийм арга хэмжээ, ийм залуу багш нарыг нэгтгэсэн ийм нэгдэл нийгэмд боловсролын салбарт тэгээд яг энэ залуу багш нарын хувьд бол маш их ийм эрэлтэнд байсан. За энэ эрэлтийг бол мэдрээд энэ байгууллагыг үндэсний хэмжээнд байгуулад за тэгээд тогтмол маш олон үйл ажиллагаа явуулдаг. За үүний хажуугаар бол өнөөдөр ингээ 2 дахь жилдээ Багшийн Хөгжлийн Академи 2019-ийн арга хэмжээг зохион байгуулж байна. За тэгэхээр энэ академи одоо үйл ажиллагааны хувьд үндсэн одоо 3 арга хэмжээ явагдаж байна л да. За эхнийх нь бол мэдээж энэхүү одоо Монголын залуу багш нарын холбооны үйл ажиллагааны танилцуулга, за ямар зорилготой, ямар үйл ажиллагаануудыг хийсэн. За тэгээд нийт гишүүдээ одоо үндсэн гишүүдээ бүртгэлжүүлж авч ийн. За цаашдаа яаж одоо цар хүрээгээ уламд хэлэх үү, яаж олон залуу багш нарт хүрэх үү гэдэг асуудлаа ярьж байна. Энэ бол нэгдэх үйл ажиллагаа. За хоёр дахь нь болохоор энд хуран цугларсан 200 гаруй залуу
залуу багш нарт бол хувь хүн хөгжил талаас нь за мөн боловсролын салбарын өнөөгийн хөгжил гээд ийм алсыг харсан маш одоо чухал нэг шаардлагатай сэдвүүдээр сургалтыг чадварлаг багш нараар оруулж байна. Энэ бол хоёр дахь ач холбогдол. За гурав дахь ач холбогдол нь юу вэ гэхээр яг энэ арга хэмжээг одоо хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр дамжуулаад та бүхний хийж байгаа энэ ажил ч гэсэн бас нэг ажил. Үүгээр дамжуулаад маш олон залуу багш нарыг, маш олон залуучуудыг энэ холбоо руу болон энэ арга хэмжээ рүү за мөн цаашлаад магадгүй шийдвэр гаргах төвшний хүмүүсийг энэ залуу багшийн хөгжил рүү, багшийн хөгжил рүү анхаарлыг хандуулж чадчихэв. Энэ өөрөө энэ арга хэмжээний одоо гурав дахь одоо хамгийн чухал зүйл болж байгаа. Би бол тэгж харж байна. Багш хөгжлийн академи болж байгаа над ч гэсэн их тийм одоо багш нараа хөгжүүлээд хүүхдүүдтэй энэ бол багшаар дамжиж хүрэх мэдээллүүд те хүний хамгийн үнэтэй зүйл бол одоо хүүхд байдаг. Тэрнийг бол хүмүүжүүлдэг хүн багш нар байдаг. Тийм учраас энэ зарчим, энэ контентууд, энэ зүйлсийг бол одоо энэ залуу багш нар маань тэгээд энэ бүх багш сургууль хүмүүжлэгчид нь аваад арга зүйгээ сайжруулад тэгээд илүү олон тийм хүний зөв хүн болох тухай агуулгуудыг хүргэх тал дээр бид нар ажиллаж байгаа. Тийм. За өнөөдөр та багш нартай уулзсных ер нь ямар зүйлийг хэлхийг хүсв тайзан дээр? За хамгийн гол нөгөө алсын хараа гэж байдаг те. Хөр нөгөө ойрын хамгийн их бодож явах хэрэгтэй юм бол одоо нөгөө алсыг харах те. Тэр нөгөө Чингис хаан хэлсэн байдаг штэ. Одоо алсыг харж чадахгүй бол ойрын зовлон салдгүй гэд те. Тэгэхээр яг энэтэй холбоотойгоор бид нар миний сайн ярьсан агуулга бол ерөөсөө маш одоо томор сэтг. Одоо ингэж нэг 3 сая хүн дотроо биш 7.7 тэрбум хүн дотроо сэтг. Бид нарт одоо дэлхийн нээлттэй болцсон байна. Интернет орчинг ашиглаад яаж ч хөгжиж болж байна. Дээрээс нь бид нар энэ яг ийм академик сургалт одоо энэ саяын залуучуудад би тэр нэг яг ингээд багш хөгжлийн академи дээр зориулсан контент маань бол тэр заах арга зүй талаасаа тэр хүнд хүрж байгаа талаасаа одоо биеийн хилэмж, нүүрний хилэмж те гарын хөдөлгөөн, биеэрээ болон тэр хүмүүсийн одоо татж байгаа тэр болгоныг бас ингээд бодит байдлаар мэдрээсэ гэсэн тэр талаас нь бас илүү агуулгуудаа хүргэсэн. Тэгээд мэдээж хүний хамгийн үнэтэй зүйл болох үнэт зүйлийн талаар бол төлхөө мэдээлэл өгсөн байна. 12,000 гаруй багш нарын төлөөлөл болж ирсэн нийслэлийн 9 дүүргийн багш нар хөгжлийн төлөө чуулж байна энэ юм. Өнгөрсөн жилүүдэд зохион байгуулагдсан хөгжлийн академид багшийн хөгжил гэж юу вэ? Хэрхэн дэмжих вэ? Гэх мэт дэдвэтсэн шинж агуулгатай асуудалд анхаарал хандуулж байсан бол энэ удаад хэрхэн хөгжих вэ? Хөгжихийн тулд бид юу хийх хэрэгтэй вэ гэх мэтчлэн оролцоонд чиглэсэн бодит асуудалд дуу нэгтэйгээр анхаарч сурч мэдхийг эрмэлзэж байгаа нь багш нараас гэрэл цацрам эрч хүчтэй сэтгэгдэл төрүүлж байлаа. Эрхэм үзэгчдээ Багшийн Хөгжлийн Академи 2019-с үзэгч та бүхэнд мэдээлэл хүргэж байна. Монголын залуу багш нарын холбоо нийслэлийн 9 дүүргийн залуу багш нарыг цуглуулж өнөөдөр хөгжлийн төлөө чуулж байна. За бид яг одоо Улаанбаатар хотын хамгийн их хүн амтай Баян зүрх дүүргийн залуу багш нарын холбооны төлөөлөгч нартай уулзаад байна. За та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Сургал амжилттай. Амжилттай өдрийн мэнд. За Баян зүрх дүүргийн залуу багш нарын холбоо маш өндөр хариуцлагатай ажиллах ёстой. Яагаад гэвэл танаа дүүрэг бол хамгийн олон хүн амтай буюу нийслэлийн том дүүрэг шүү дээ. Тэгэхээр энэ залуу багш нар хөгжих, нийлэх, чуулах, хамтдаа ажиллаж хөдөлмөрлөх бол том ач холбогдлыг араасаа дагуулж байгаа. Танаа дүүргийн хувьд залуу багш нарыгаа дэмжих ямар ажлуудыг зохион байгуулж байна? За манай дүүргийн одоо залуу багш нарын холбоо бол ерөнхийдөө бүх сургуулиудын залуу багш нарыг хамтрахтан одоо хөгжил төлөвшөлтөнд нөлөөлөхөс маш олон үйл ажиллагааг тасралтгүй зохион байгуулдаг л да. Тэгээд тухайлбал одоо 3 төрөлд гар бөмбөгийн тэмцээн, одоо сургалт семинар, за жил болгоно 1000 төгрөгийн 1000 хайр одоо үйл ажиллагааг зохион байгуулдаг да. Тэгээд энэхүү үйл ажиллагааны хүрээнд дүүргийнхаа бас шаардлагатай эмнэлгүүдэд эсвэл хүүхдүүдэд туслах тийм үйл ажиллагааг зохион байгуулдаг. Энэ жил ч гэсэн бас зохион байгуулад үр дүнгээ үзэхэд бид ажиллаж байгаа. За нийгэмд багш нарын одоо хүлээж байгаа үүрэг бол чухал байна. Одоо нийгэм тэр аяараа багш нарыг манлайлагч, түүчилэгч байгаач гэж хүсэж байна. За тийм ч учраас багш нарыг хөгжүүлэх, багш нарыг одоо илүү боловсруулах тал дээр бол олон одоо газрууд, байгууллагууд, хөв хүмүүс анхаарлаа хандуулж байна л да. Түүний нэг нь Улсын Хүүхдийн гишүүн Учрал өнөөдөр залуу багш нарын холбооны чуулга уулзалтыг зохион байгуулж байна. Ер нь яг одоо та залуу багш нарын дунд ажиллаж байгаа хүмүүсийн хувьд өөрсдийнхөө нийгэм түлэх хариуцлага юу гэж ухамсарлаж байна?
Хөгжсөн багшаас хөгжсөн шавь төрдөг гэдэг учраас залуу багш нарын бидний хувьд бол яалтчгүй байнга ингэж цаг үе дагаж хөгжих тийм хэрэгцээ шаардлага байдаг л да. Тэг өнөөдрийн сургалтанд миний хувьд бол анх удаага хамрагдаж байна. Бас үнэхээр тийм хэрэгцээтэй, шаардлагатай ийм сургалт болж байна. Бид нар бол нэг байнга ингэж өсөж цангадаг шиг ийм юмор их дутагддаг л да. Тэгээ цаг үе болсон бас ийм сайхан арга хэмжээ болж байна гэж бодож байна. За манай хамаал дүүргийн залуу багш нар бол жил болгоомжил бол спортын тэмцээн залуу багш нарын спортын тэмцээн зохион байгуулагддаг. Мөн энэ жил бол бас тэр уламжлалт тэмцээн амжилттай зохион байгуулагдсан байгаа. Мөн одоо манай хамаал дүүргийн боловсролын хэлцээ санаачлан энэ жил бас сайн багш сайхан гэр бүлгээд үйл ажиллагааг зохион байгуулсан байгаа. Тэ. Нийт одоо 39 багшийн хөрмийг одоо хийж өгсөн байгаа. Шинэ цагийн шавнар юугаар өөрчлөгдөж байна? Ер нь бол одоо сурчид маань илүү нэг мэдээллийг одоо бүх талаас нь авчиж штэ, сошиал, телевиз те, интернетээр ингээ авчдаг. Тийм учраас багш нар маань өөрсдөө мэдээлэл сайтай, өөрсдөө илүү хөгжиж багш шавнараа одоо сурагчтай хөгжүүлэхгүй бол болохгүй болсон байна те. Тийм учраас яг тэр хүүхдтэйгээ адилхан бүхэл төвшний чадвартай одоо дуулдаг бол дуулдаг, бүжгэлдэг бол бүжгэлдэг те. Яг шав нь юу сурахыг зорж ин те, тэрийг мэдэрдэг тийм багш нар л байх хэрэгтэй гэж боддог. За зогсолтгүй хөгжих та бүгдийн хэрэгцээ шаардлагыг хангах гэж өнөөдөр Багшийн Хөгжлийн Академи зохион байгуулагдаж байна. За 2018 онд Багшийн Хөгжлийн тухай хууль бас батлагдчихсан. Одоо бол юу гэдгийг эрх зүйн баримт бичиг болон төрийн бодлогын тухайд бол багшийн хөгжил, за багш нарын тухай асуудлыг авч хэлцэх байдал бол арай өөр дөнгөөр боллоо. За цаашид ер нь та нар ямар одоо анхаарал халамжийг багш нарт зориулж тавиасаа гэж хүсдэг байна? Ер нь цаашид бол багш нарын дээр ажлын ачааллыг багасгах, тэр тусмаа багш нарыг илүү хөгжүүлэх, чадваржуулах, яг ажлын байран дээр хөгжүүлэх. Тэгээд ер нь багш нарын тэр нөгөө ажлын байрны эрг уур амьсгалыг гоё бүрдүүлж өгч тийм ээ. Ажлын байран дээр илүү нөгөө багш нарыг чадваржуулж, хөгжүүлж нөгөө хамт олонны тэр нэг баг болгож, цул болгож хийж хөгжүүлэх, залуу багш нарыг илүү нөгөө дэмжиж өгөх тий. Олон жил одоо мэдээч ажилласан туршлагатай багш нар залуу багш нарыг ойлгож, дэмжиж өгөх. Залуу багш нар тэр олон жил ажилласан туршлагатай багш нартай бас хамтарч ажиллах. Тэр бололцоог бас төрөөс бүрдүүлж өгөх. Мөн одоо тэр залуу багш нарын тэр арга гэртээ тэр одоо зарцуулах цагийг одоо хэсгэж өгвөл бас илүү үр дүнтэй болов гэж бодож байна. Эрхэм үзэгчдээ эрдмийн үрийг түгээж байдаг багш нар маань яг энэ танхим дотор өнөөдөр бүтэн өдрийн туршид шинэ мэдлэг мэдээллийг сонсож өөрсдөө хөгжүүлж байна. Энэ бол Багшийн Хөгжлийн Академи 2019. Нийслэлийн 9 дүүргийн залуу багш нарын холбоо өнөөдөр чуулж, уулзаж хөгжлийн төлөө хуралдаж байна. За бид яг одоо Налайх дүүргийн залуу багш нарын холбооны төлөөлөлтөд уулзаад байна. Та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Өдрийн мэнд. За Налайх дүүргийн залуу багш нар ер нь ямар төвшөнд хамтарч ажиллаж байна? Бид болохоор улирал алганд сайн улсын аянгуудыг зохиодог байгаа. Тэгээ мөн төрлөг нутгийнхаа түүхэн чимээр гэсэн явгаа аяллыг жил болгоны хавар бүх залуу багш нарынхаа дунд зохион байгуулдаг байгаа. Налайх дүүрэг маань 300 гаруй залуу багштай байгаа бүх салбарын. Залуу багш нарын өмнө нийгмийн одоо маш их хүлээлт байгаа. Та бүгдийг бол ирээдүг бэлтгэж байгаа ийм хариуцлагатай үүрэг хариуцлагыг үүрч яваа хүмүүс учраас нийгэм өөрөө багш нарын хөгжлийг бол маш ихээр шаардж байна л да. Залуу багш нар яг энэ тал дээр ямар одоо хандлагаар хандж байна? Залуу багш нар бол мэдээж өөрсдөө хөгжүүлэх янз бүрийн сургалтанд хамрагдж байгаа. Мөн Налайх дүүргийн боловсролын хэлтсийн зүгээс залуу багш нар зориулсан маш олон үйл ажиллагаануудыг хийдэг байгаа. Налайх дүүрэг маань боловсролын төлөө хамтаа гэсэн урайндаар одоо хүүхдүүдийнхээ сургах, хөгжих үйл ажиллагаануудыг дэмжиж явж байгаа. За хэдүүлээ яг одоо энэ удаад бол нийгмийн асуудлыг онцолж ярихаа болий. Одоо яг нийгэм даяараа л мэдж байгаа. Багш нарын цалин хөлс болон урамшууллын асуудал олон жилийн туршид шийдэгдээгүй. За өнөөдөр ч гэсэн нэг хангалттай хэмжээнд хүрчгээгүй. Гэхдээ манай багш нар бол зөвхөн одоо энэ асуудлаас болж өөрийн мэрэгжлийнхаа үнэт зүйлийг орхилгүйгээр ингээд үе улбаалн цаг үед л одоо ажилласаар байгаа шүү дээ. Яг одоо залуу багш нарт чиглэсэн өнөөдрийн арга хэмжээ танд ямар санагдаж байна? Энэ арга хэмжээнээс хүлээж байгаа ач холбогдол ер нь өөртөө чинь ямар?
би ийм сургалт олно гэж бол ерөөсөө төсөөлөгөөсөн. Анх удаа Багшийн Хөгжлийн Академийн сургалтанд сууж үзэж байна. Тэгээд Улсын Хурлын гишүүн Н.Учралын лекц бол надад үнэхээр их таалагдсан. Ямар мундаг хүн бэ гэж бодсон. Энэ хүнээс маш их зүйлийг сурч мэдэж авсан. Мөн бусад лекторууд маань бас бидэнд хэрэгтэй, залуу багш нарт хэрэгтэй маш чухал мэдээллүүдийг түгээж ийна гэж үзэж байна. За Багшийн Хөгжлийн Академи чуулга уулзалт бол найрамдал цуслан дээр болдог юм уламжлалтай. За өнөөдөр нийслэлийн 9 дүүргийн залуу багш нар энэ хурн чуулж хөгжлийн төлөө асуудлуудаа хэлэлцэж байна. За бид яг одоо Баян гол дүүргийн залуу багш нартай уулзаад байна. Та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За Баян гол дүүргийн залуу багш нарын холбооны хамтын ажиллагааны төвшин хэр хэмжээнд ажиллаж байна? За ерөнхийдөө бол манай Баян гол дүүргийн залуу багш нар маань яг бодол санаагаа нэгтгэх, за тэгээ дээрэс нь хүчээ нэгтгэх, хамтарч ажиллах тал дээрээ бол бас их үр дүнтэй ажиллаж байгаа. За энэ хичээлийн жилдээ бол бид нар голчлон нийгмийн халамжийн чиглэлээр мөн бусдад нөгөө сайн сайхныг уриалгах чиглэлээр үйл ажиллагаануудаа явуулаад эхэлсэн байгаа. За үүний хүрээнд бол хорт автортой хүүхдүүдэд туслах үндэсний аянд нэгдсэн байна. Дээрэс нь 5 сарын 3-нд болох нийслэлийн багш нарын цус хандивлах аянд бас их нэгдсэн байна. За тэгээд дээрэс нь бол бас сургалтууд, багшийн хөгжлийн чиглэлээр сургалтууд авсан байгаа. Нийгмийн хөгжлийн төлөө багш нар ажилладаг. Тэгвэл багшийн хөгжлийн төлөө хэн хаана ямар ажил хийж байна? Та нар бас яг бидний хөгжилд хэн анхаарж байна гэдэг дээр анхаарлаа хандуул. За зүйтэй. Яг багшийн хөгжлийн чиглэлээр бол бас яалтчгүй хамгийн ихэнд бол хувь хүний хандлага байгаа. Хоёрт бол яалтчгүй бас төрийн зүгээс дэмжлэг байгаа. За багш нар маань бол яг байгууллагаараа дамжаад бол үндсэн сургалтуудаа бүгд суугаад хамрагдаад явж байгаа. Дээрэс нь бол бас хувь хүний хандлага байдаг. Өөрөө хөгжээ гэсэн чиг хандлага. Энэ тал дээр бас манайхан нэлээд одоо үр дүнтэй явж байгаа гэж үзэж байгаа. Тэгээ дээрэс нь бол өнөөдрийн сургалт бол их сайхан сургалт болж байна. Анх удаа сургалтанд сууж байгаа багш нар маань ч байна. Яг энэ дэлхийн түвшинд одоо боловсрал ямар яваад байгаа юм, энэ боловсралыг Монголд авчрахад багш хүний хөгжил анхаарах зүйлсүүд юу байна гэд энэ тал дээр бол их сайхан сургалтуудыг өнөөдөр бас авч байна. Шин цагийн шавнарын тухай бид нэр сонирхож байна л да. 21-р зуунд хүүхдүүд ер нь багш нарыгаа ямар төвшөнд байхыг илүү их шаардж байна. Та бүгд маш их тодор ажиглагдж байгаа. Тэгээ шинэ зууны хүүхдүүд бол биднэрт гүйцэгдэшгүй болсон байгаа. Тэгэхээр яг тэднийхээ санаанд нь нийцэж шинэ зууны сурагчдаа бол хүлээн зөвшөөрөгдөж хүндлэгдэхийн тулд бол багш нь яг тэдэнтэй бол найз нь байх хэвээр, хүлээн зөвшөөрөгдөх төвшөнд одоо хөгжсөн багш байх хэвээр. За энэ дээр бол мэдээж дижитал тал яригдж байгаа. Мөн дээрэс нь одоо хүүхдүүд маань яаж сэтгэж чинь тэрнээс одоо алхмын өмнө сэтгэж тэднийг чиглүүлэхэд одоо бас багш нар маань өөртөө хувь хүний тал дээр дайчилж одоо боловсрж байгаа гэж бодож байна. Хөгжил дэвшлийн төлөө чуулж байгаа та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За баярлаа. За чингэлтэй дүүрэг, нийслэлийн томоохон нутаг дэвсгэрийг хамарж байгаа хариуцлагатай дүүрэг. За ялангуяа чингэлтэй дүүрэгт сурч боловсрч байгаа олон мянган шавнырынхаа төлөө ажиллаж хөдөлмөрлөж байгаа багш нарын хувьд бол энэ үүрэг хариуцлага илүүтэй ухамсарлагдаж ойлгогддог байх гэж найдаж байна. Чингэлтэй дүүргийн залуу багш нарын холбооны үйл ажиллагааны цар хүрээ ямар төвшөнд явагдаж байгааг бидэнд мэдээллээч. За манай дүүргийн одоо хүрээнд болохоор төрийн өмчийн 17 сургууль байдаг. Тэгээд бас цэцэрлэг, хувийн сургуулиуд гэх мэтчлэн зөндөө олон арга хэмжээг хоорондоо зохиож бас ажилладаг байгууллагууд байдаг. Тэгээд хамтын ажиллагаа бас маш их хийдэг. За сүүлийн жилүүдэд багшийг хөгжүүлэх шаардлагатай гэдгийг маш олон төвшөнд яригдж байна л да. Ард иргэдийн дундч дээр, багш нарын дундч дээр, төр засгийн дундч дээр багш нарын хөгжлийн тухай асуудлууд яригдж байна. Бүр хуйлч баталлаа. Яг багшийн хөгжил гэдгийг багш нар өөрсдөө юу гэж ойлгоод юм бэ? Яг багшийн хөгжил гэдгийг болохоор одоо нөгөө нэг илүүтэйгээр өөрөө тэр хүний хөгжих боломж, бас тэр хөгжих боломжийг төр засгаас нь гаргаад өгөх боломж, бас ажлын байрны хамт олонгоос гаргаж өгөх боломж, тэр боломжоо өөрөө болон одоо гэр бүлийн зүгээс ч юм уу гаргаж өгснөөр тэр хүн өөрөө хөгжиж цаашдаа илүү одоо эх орныхоо төлөө ажиллах тэр зүрх сэтгэл нь илүү гарч ирэх юм болов уу гэж ойлгож байна. Тийм. За нийгмийн одоо бүх баялагийг зөвхөн багш хүнэл бүтээж байгаа шүү дээ. Маш одоо мундаг уурхаачныг багш хүнэл бэлтгэж байна. Том тамирчныг багш хүнэл бэлтгэж байна. Том эдийн засагч бизнесмэнүүдийг багш нар л төрүүлдэг. Тэгэхээр энэ анхдагч болж байгаа багш нартаа төр засгийн болоод нийгэм олон нийтийн зүгээс бас талархлаа илэрхийлж явах юм учиртай. За одоо та бүгдэд хандж байгаа энэ хандлага, нийгмийн асуудалд хандж байгаа хандлага нь ямар одоо
төвшөнд таны сэтгэл тэр нийцэж байна. За яг одоо энэ бол нэг багшийн хөгжлийн чуулган гэдэг анх удаага би оролцож байна. Тэгээд бас ингээд ирэхээс өмнө яг тэр 5 дахь өдөр штэ мэдээллийн бас сайтн дээрээс харсан. Тэгээд бас энд ирэх боломжийг олгосон сургуулийнхаа удирдлага хамт олонд баярлалаа. Тэгээд энэний тухай сонсоод 2 дахь жилдээ болж байгаа үйл ажиллагаа гэж сонссон. Тэгээд айгүй анх ирээд сэтгэгдэл айгүй гоё. Тэнд ингээд UB Palace дээр зөндөө олон багш нар цуглаа, чингэлтэй дүүрэг гээл айгүй олон багш нар ингээд жигдрээд бас явж байгаа нь айгүй гоё үйл ажиллагаа байлаа. Тэгээд бас ингээд Учрал гишүүний санаачилсан энэ багшийн хөгжлийг дэмжих тухай хууль хэрэгцэнд бас маш их баяртай байна. Тэр боловсролын их сургуулийг төгсөж байгаа оюутнууд бас багшлах хэрэгтэй төгсөж байгаа нь хамгийн том давуу тал. Тэгээд бас энэ боломж олгож байгаа дээр нь бас багш нар өөрсдөө бас хөгжөөд аваарай. Аль болох өөрийгөө цаг цаваа гаргаад элдв сургалтанд сайн хамрагдах хэрэгтэй. Би л завгүй, би л одоо боломжгүйч гэдэг юм уу, тийм зүйлийг битгий тавиарай л гэж хэлмээр байна бас. За Багшийн Хөгжлийн Академи бол оюун санааны наран манднаа гэсэн урайндаар зохион байгуулагдаж байгаа. За тэгээ та бүгдэд сайн сайхны наран мандах болтгой хөгжлийг түүчээлж, хөгжлийг хөтөлж явах хэвээр багш нарын хөгжилд бас бид анхаарал хандуулж байгаа. Өнөөдөр энэ өдрийг зориулж байгаадаа тун их таатай хүрэлцэн ирсэнтэй талархаж байна. Тэгээд нэг зүйлийг захиж хэлэхэд энэ багш гэдэг нэр хүндтэй, үүрэг хариуцлагатай энэ ажил хөдөлмөрийг гүн ухамсарлаж хийгээсэй гэж та бүгдээсээ хүсэж байна. Танд яг таны оюуны бүтээл болж гарч байгаа тэр шавнартай нь бидний ирээдүйг залгамжлах учиртай. Тэгээд сайн сайхан ирээдүйг бүтээх том үүрэг та бүгдэд байгаа. Ажиргал сайн сайхныг хүсье. За баярлалаа. Эрхмөзөгчтэй өнөөдөр эрч хүчтэй сайхан өдөр байна. Багшийн Хөгжлийн Академи 2019 чуулга уулзалтад хүрэлцэн ирсэн Сүхбаатар дүүргийн залуу багш нарын холбооны төлөөлөлтөд бид яг одоо уулзаад байна. За сургалт амжилттай юу? Амжилттай, сайхан байна. Бид нар маш их залуу хүмүүсийн хувьд, багш нарын хувьд бол өдрийг маш их эрч хүчтэй, сайхан, маш олон гоё одоо мэдээлэлтэй, урамтай, зоригтой, эрч хүчтэй байна. Бид нар сургалтанда амжилттай байна. За залуу багш нар чуулж байна. За тэр ялангуяа багшийн хөгжлийн тухай чуулж байна. Тэгэхээр энэ багшийн хөгжилд залуу багш нарын одоо үүрэг оролцоо ямар байна гэж ухамсарлаж байна. За багшийн хөгжилд бол залуу багш нар бол одоо сая Учрал гишүүн ярьсан. Одоо багш нарын 70 гаруй хувийг одоо залуу багш нар эзэлж байгаа гэсэн. Одоо тийм болохоор одоо залуу багш нар бол маш их эрч хүчтэй, одоо бүх юмыг санаачилдаг. Тий одоо хамгийн одоо сургуулийн баг маш их тийм санаачлагтай, идэвхтэй, эрч хүчтэй одоо бүхэл зөв ажлыг одоо ихэвчлэн одоо хийдэг хүмүүс байх ёстой, тийм нугалдаг. Тэр ч утгаараа бас их маш их эрч хүчтэй байгаасаа гэж залуучуудаасаа хүсэж байна. Одоо аливаа зүйл залхуураад хойшин суугаад байх биш. Аливаа зүйлийг одоо санаачлаад, дуруулахгүй байгааг нь санаачлаад, зохион байгуулад ингээд идэвхтэй, хамтдаа одоо эрч хүчтэй оролцох бид нар одоо маш их эв нэгдэлтэй байж ижил одоо их ажлыг хийх ёстой. Тийм болохоор эвтэй найртай одоо хамтдаа хөгжмөр байна. Хөгжих боломж багш нарт хэр нээлттэй байд юм бэ? Нээлттэй гэж үзэж байна. Одоо багш нар болохоор ажлын байран дээр хөгжин, одоо хөв хүнний одоо гадуур энэ төр янз бүрийн сургалтанд суун. Ер нь бол өөрийгөө хөгжүүлэе гэсэн хүний хувьд бол хөгжил нээлттэй байдгаа гэж би өдөртөө үздэг юм аа. Тийм болохоор манай залуучууд бол өөрийгөө маш их хөгжүүлэх хэрэгтэй. Хувь хүний талаасаа ч юм уу, тийм мэрэгжлийн талаасаа ч юм уу одоо маш их хөгжүүлэх шаардлагатай гэж би үзэж байна. Нэг үе бодвол иргэд олон нийтч тэр шийдвэр гаргах төвчний хүмүүс ч тэр багшийн хөгжлийн чиглэлд бол дөрвтэй алхмуудыг хийдэг болжээ. Гэхдээ хангалттай биш л ах л да. Гэхдээ л ямар нэг юм хийж байна. Яг одоо багш нарын халуун галтгоонд яг ямар дэмжлэг тийм үү? Ямар боломжийг нээж өгөөсэй гэсэн хүсэлт байдаг байна. Илэрхийлээч гэвэл. Одоо шинэ улиралд нэг сургуульд ихэвчлэн янз бүрийн сургуулиудаас асуухад нэг улиралд нэг хагас жилд нэг бичгийн цаас өгöd байгаа юм л да. Тэр нь одоо юу ч болохгүй яг үнэндээ 21 хоногийн дотор дуусчих байгаа байхгүй юу. Тийм болохоор тэр хэрэгцээт материалуудыг сайн нийлүүлж өгөх хэрэгтэй байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт болохоор семинар одоо үр дүнтэй семинарт сургалтаас их зохион байгууламаар байна. Ялангуяа залуучуудын донд одоо
залуучууд яг тэгээд үр дүнтэй бүгдэндэн хүрдэг. Тэгээд цаашаагаа ингээд шатаар одоо дүүрэг, нийслэл, дүүрэг, сургууль гэдэг үе шаттайгаар маш их уламжилдаг. Тэр хүмүүс маш их хариуцлагатай тийм баймаар байна. Бас энэ гадаад дотоод руу ингээд сургалтаа янз бүрийн семинар болдог. Түүнийг бас ялангуяа залуучуудыгаа хамруулмаар байна. Гэх юм бол залуучууд ер нь бол залуучууд нь цаашаа одоо альваг ихэвчлэн санаачлаад ингээд бусдандаа түгээгээд эрч хүчтэй байх хүмүүс нь залуучууд байдаг учраас залуучуудаа эхэлж дэмжиж сургаж өгмөр байна гэж хүсэж байна. Нийслэлийн хамгийн олон хүн амтай сонгоо харган дүүргийн залуу багш нар өнөөдөр Багшийн Хөгжлийн Академи 2019 чуулга уулзалтад мөн хүрэлцэн ирсэн. За та бүхэнд эхлээд баярлалаа гэж хэлье. Бас хурдынхны үйл ажиллагаанд амжилт хүсье. Өдрийн мэндийг хүргэе. За сонгоо харган дүүргийн хувьд ерөнхий боловсролын сургууль болон цэцэрлэг ихтэй. За хандан суралцагчдын тоо хамгийн өндөрт байгаа ийм дүүрэг. За та бүгдийн хувьд болвол юу гэдгийг бид нар энэ бүх хүүхдүүд бидний ирээдүйг авч явна гэх юм бол тэр ирээдүйн хамгийн одоо их олон хувийг эзлэх хүүхдүүдэд боловсрал олгож байгаа хүмүүс. За тэгвэл залуу багш нарын холбоо яг одоо ямар төвшөнд үйл ажиллагаагаа эрхэлж байна? За сайн байцгаана уу. Ингээд Монголын залуу багшийн холбооноос зохион байгуулж байгаа Багшийн Хөгжлийн Академи 2019 үйл ажиллагаанд ингээ сонгон хайрхан дүүргийг бид төлөөлж оролцож байна. За ингээ 107 дугаар сургуулийн багангийн багш Нарын миний би өнөөдөр үйл ажиллагаанд их юм суралцаж авч байна. Тэгээд одоо манай дүүргийн залуу багш холбоо бол сурагчид руугаа ажилласан багш, залуу багш руугаа ажилласан үйл ажиллагаа зөндөө их үйл ажиллагааг явуулж байна. Захын жишээ дурдахад бол залуу багш нарынхаа дунд жил болгон 8 төрөлт спортын тэмцээнүүдийг зохион байгуулдаг. Мөн бас сургалт семинаруудыг одоо бүсийнхаа хэмжээ, дүүргийн хэмжээнд одоо улирал тутамд нэгийг зохион байгуулдаг байгаа. Сурагчид руугаа хандаж ихэд бас сурагчдын хувьд сурагчдын 12 дугаар ангийн төгсөгчдийн бас сургалтуудыг бүсчлэн бас зохион байгуулдаг. Мөн бас сурагчдынхаа дунд спорт арга хэмжээнүүдийг бас 8 төрөлтөөр ингээ зохион байгуулдаг байгаа. За өнгөрсөн он жилүүдийн тухайд биднэрт нэг багшийн шавийн харилцааны тухай нэг тогтсон ойлголт байлаа л да. За шин цаг үе болвол арай өөр байхыг шаардж байна. Одоо шавнартайгаа харилцах багш нарын харилцаанд ямар өөрчлөлтүүд илүү тодор ажиглагдаж байна? Одоо шавнартайгаа харилцаад илүү тод гэвэл бүр одоо амьд харилцаа нөгөө би амьд харилцааг илүү болгосон. Ягаад гэвэл нөгөө сурагчид руугаа хандаж хүний орчин үеийн хүний харилцаа бол ер нь амьд харилцаа. Биес бид дамжиж харилцдаг болсон гэдэг таваа талаараа бас өмнөх жилүүдээс арай өөр байгаа гэж бодож байна. Багшийн хөгжилд та бүгд ер нь нэг санаа нэмэрлээч гэвэл ямар одоо асуудал та нарын дунд яригддаг вэ? Багш хөгжөхөд ер нь ямар дэмжлэг хэрэгтэй байна? Мэдээж багш хөгжөхөд хамгийн түрүүнд бол ажлын байран дээрх одоо ажлын байранд дээр бол бид нар бас одоо нэг ажлын байрны нөхцөл хангамж их жоохон дутмаг байдаг. Тэгээд бас нөгөө ажлын байранд бас хэрэгцээнүүд багшийн нөгөө хэрэгэлдэг одоо цаас гэх мэтчлэн одоо ер нь бол нөхцөл жоохон дутуул гэж ер нь хэрэглэгдэхүүн нөхцөл дутмаг л гэж ер нь хэлэхээр байна да. За. За ямар ч байсан тэгээд иймэрхүү асуудлууд бол цаг хугацааны эрхэнд шийдэгдэх байх. За яг хүндрэлтэй ч гэсэн энэ мэргэжлийг сонгож хэцүү ч гэсэн энэ үүрэг хариуцлагыг үүрч бас дутмагч гэсэн энэ байгаа нөхцөл болцоонд нийцэж ажиллаж чадаж байгаа та бүгдээрээ тун их бахархаж байна. Бид өнөөдөр Багшийн Хөгжлийн энэ чуулга уулзалтад олон зуун багш хүрэлцэн ирсэн байгаа. Тэдний дуу хоолойг олон нийтэд хүргэж байна. За нийтдээ багш нарын маань хөгжигчин хүсэл бол маш бадрангуйгаар асчсан байгаа юм байна. Багш нар үгээ хэлээч гэж энэ боломж олгож байгаа моментн дээр ямар нэгэн зүйл гуйх, нэхэх, шаардах биш. Харин бидэнд хөгжих бололцоог нээж өгөөч гэдгийг хэлж байгаа. Тун их талархаж баяртайгаар хүлээж авч байна. Сонгоо хайрхан дүүргийн багш нарт ажлын өндөр амжилтыг хүсье. Зөвхөн 9 дүүргийн багш нараар нийт багш нарын дуу хоолойг төлөөлүүлэх нь өрөөсгөл. Орон нутаг дахь олон мянган багш нар мөн л өөрийн онцлогод тулгуурласан хөгжлийн механизмыг боловсруулан зүтгэж яваа. Тэдэнд төрийн бодлого, салбарын дэмжлэг, багш нарын нэгдэл тун их шаардлагатай. Багшийн хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөр засгийн газраас баталсантай холбогдуулаад багш нар өөрсдөө хөгжүүлэх төлөвлөгөө гаргах юм аа. Энэ төлөвлөгөөг гаргах нь өөрөө хуулийн туссан юм аа. Энэ төлөвлөгөөн төр олон улсын төр CPD гэдэг
одоо өөрийгөө тасралтгүй хөгжүүлэх програм гэдэгтээ хэрхэн уялдах юм бэ? Үүнээс нь шалтгаалаад ажлын гүйцэтгэлийн үнэлгээг жил болго үнэлж явна. Хэрвээ үнэхээр төлөвлөгөө нь батлагдсан байх юм бол тэр хүн оюутнаа хэрхэн мотивацжуулах юм, ямар технологи хэрэглэх юм, хүүхэд болгондоо яаж хүрэх юм, эцэг эхчүүдийн оролцоог яаж хангах юм гэдэг бүх одоо төлөвлөгөөгөө гаргаад хэрвээ батлагдах юм бол төсөв мөнгө нь хүртэл түүнтэй адилхан зэрэгцэж түүнд зориулж батлагдаж явахгүй болвол ерөөсөө одоо сургуулиудад олгогддог, багш нарт олгогддог төсөвч өөрөө амьдрал нийцэхгүй байна гэдэг энэ асуудлуудыг ярьж байгаа. Эцэстээ бол багшийн хөгжлийг дэмжих гэж байгаа бол хувьсах зардынхаа 2%-ийг нь түүнд нь зарцуулдаг. Ямар чиглэл рүү багшийн хөгжлийгээ дэмжих юм бэ гэдэг асуудлуудыг нь тодорхой тусгаж өгдөг хэлбэрлүү шилжчихье. Хамгийн эхний асуудал ер нь хөгжил гэдэг юу вэ гэдгийг бид яг сайн томьёолж боловч чаддаггүй. Бид нар хүүхдийг дүгнэхтэй хүртэл хөгжил гэдгийг нь боддоор нь харж чадахгүйгээсээ болоод алдаа гаргадаг. Хүнийг өөртөө нь харьцуулж дүгнж бид нар чаддаггүй юм байна. Багшийг ч гэсэн өөртөө нь харьцуулж дүгнж чаддаггүй. Дандаа одоо шилдэг багшийг өөрөө хөгжихгүй байгаа багштай харьцуулан дүгнэдэг учраас тухайн багшийг бол байрнаас нь урагшлуулж чадхаа байлдсан. Тэгэхээр дэлхийн улс орнууд бол хөгжил гэдгийг томьёолохдоо бол хөгжил гэдэг бол тасралтгүй урагшилж байгаа хөдөлгөөн юм аа л гэж. Хөгжил бол өөрөө хөдөлгөөн. Ямар нэг байдлаар хөдөлгөөн явагдаж байгаа бол түүний цаана хөгжил дэвшил заавал явагддаг. Хөгжил дэвшил явагдахын хэрээр түүнд алдаа оноо бол заавал гардаг. Тэгвэл үүнд дандаа хөдөлгөөн хэрэгтэй. Continuous одоо development гэж ингэж үгийг хэрэгжилж байгаа юм л да. Энэ бол тасралтгүй үргэлжилж байгаа хөгжил, тасралтгүй үргэлжилж байгаа хөдөлж байгаа энэ үйл явц бол өөрөө хөгжил юм. Бид ээж сурж байгаа батыг ди сурж байгаа доржтол харьцуулаад байгаа юм. Гол алдаа бол. Би анх 10 жилээ төгсөөд Хятадд очиод 4 сар хэлний бэлтгэл суралцсан. Тэгсэн чинь тэнд манай ангийн дээр гаднаас ирсэн аягүй олон оюутнууд байсан. Тэд нар бол ингэдэг байсан. Байнгын хичээл хийдэг. Тэг байнгын шүү дээ. Тасралтгүй. А бид бол шалгалтын өмнө 2 хоногт хийдэг. Тэ? Тэгхдээ илүү хоноо авдаг. Ой, нөгөө манай монголчууд яах юм 2 хоног нүдэл ороод бүгдээрээ явчихна. Нөгөө байнгын хичээл хийгээдсэн нөхдүүд ч ороод 70-аар явчихдаг, тэ? Одооныхоор бол. Тэгээд манайхан юу гэж ярьдаг вөхөр манайхан ч потенциалт. Эднэр ийм тэнийг хардаа байна. Бүтэн жил хийгээд авж байгаа дүнгийг хар. 10 хоногийн дараа ирээрээ авагч монголчуудаас тэр шалгалтын талаарх буюу тэр нөгөө нэг өгсөн агуулгаар нь энгийн асуулт асуухад мартцсан. Мартцсан байдаг байхгүй. 10% ч үлдээгүй мартцсан. Шалгалтанд зориулаад нэг цээжлээд орцсон те. Нөгөө 70-аар бол насан туршийн мэдлэг нь болж тэнд үлдсэн баг. Тэгээ түүнийг л бид нар өөрсдөө хөгжил гэж хараад байгаа. Мундаг хөгжөөд байна. Потенциалтай байж болно. Потенциалыг амьдралын нөгөө нэг мэдлэгийг хэрэглээ болгох төвшөнд нь хэрхэн аваач вэ гэдгийг бид нар бодож чадахгүй байгаа та. Хамгийн гол утга учир оршиж байгаа гэж бодож байгаамаа. Тэгэхээр багшийн хөгжил гэдэг бол багш ажлын байранда тасралтгүй хөгжих үйл явц юм аа гэж бас одоо би хэлхийг хүсэж байна. Ер нь одоо ЮНЕСКОгийн зүгээс ч гэсэн Монгол улсад боловсролыг дэмжих орон мөн шүү. Та нар бол багшийн хуультай шүү гэж бахархаж ярьж байгаа. Багшийн хөгжлийг дэмжих тухай хуультай болсон хамгийн том дэвшил юм аа. Сонгуулийн циклээр боловсролын салбарын бодлого нурдаг асуудлыг зогсоох чиглэл рүү бүгдээрээ нэг урагшаа явъя, тэр форвард хийя. Цогц арга хэмжээний үр дүнд Монголын багш нарын зүрхэнд хөгжлийн гал ноцож, тэр гал эх орон ирээдүйн хөгжлийн бамбарыг асааж, эрг сайн цаг багш нарын зүтгэлээр дөтөлж, асаасан бамбараар нь гэрэлтэж, дэлхийн ертөнцийн урагшлах хурдтай магнаа нийлүүлэх болтугай. Залуу багш нарын холбооны гишүүн залуу багш нар цэнэг дүүрэн, итгэл дүүрэн, сонссон ном бүхнээ түгээх их үйлдэ яарч байна. Хөгжлийг хэн нэгэн авч ирэхгүй бөгөөд хөгжлийг чин үнэн хүсэмжилсэн та бидэл бүтээн.